Зя бичлэгээ эхэллээ. За сайн байцгаана уу залуучуудаа. Бүгд нь өглөөний ч юм уу, өдрийн ч юм уу, орой минь дүргээ. Тэгээд бэлгээгээр тархан суугаа. Монгол ахын дүүснэр маань сургалтаа сайхан хийж байгаа хаа, их юм сурж байгаа хаа гэж найдаж байна. Тэгээд одоо бид нар ч юу вэ? Ангийнхаа бүр талд орчлоо шүү дээ. Одоо 7 дахь өдөр гэдэг чинь бүгдээрээ 8 сарын 1 гээд дуусчих хаа. 8 сарын 2-ны 5 дахь өдөр баг хичээл орохгүй байх. Яагаад тэгэхээр би бол зүгээр хэрвээ багтахгүй бол гэж 15 өдрийг төсөөлсөн боловч одоо баг 7 8 9 14 өдргээ дуусчих юм шиг байна. Тийм учраас 5 дахь өдөр бол хичээл орохгүй та нар сайхан 8 сарын 2-нд бол сайхан 5 дахь өдөр хичээл дууснаа тэмдэглэж болно. Тэмдэглээд гарч болно тийм учраас би бол та нарыг уяад байхгүй. 8 сарын 2-нд бол хичээл байхгүй шүү. Заяа. 8 сарын 2-нд хичээл байхгүй. Ямар ч 8 сарын 1 гээд дуусчих. Тэгэхээр 14 хоног ороод дуусныхээр одоо бид нэр яг хичээлийнхээ талд орж байгаа үст тэ. За олон даа үгээр яах вэ? Өнөөдрийн аженда юу вэ гэхээр өнөөдөр бүгдээрээ юу үзнэ? Бүгдээрээ өнөөдөр Elliott wave theory гэнэ. Elliott wave theory. За. Бас divergence гэдэг ийм хоёр сэдв үзэх юм аа. Ичимоку яах вэ? Ичимоку нэг тийм чухал шүү дээ. Ичимоку нэг их ашиглахгүй тэглэж доллар Японы йен дээр л ганцхан арилж ерөнхийдөө хэрэглэгддэг болохоор нэг тийм чухал гэж би агт үзээ. Гэхдээ та нарт зүгээр сонирн болгоод би хийцэн. Та нарт өөрсдөө цаашаа судлаад сураарай тэ. Зя чатаа унтраалаа. За Elliott wave theory. За тэртээ одоо 1930 оны үед бол энэ Ralph Nelson Elliott гэдэг энэ хүн бол нийт одоо 75 жилийн туршид одоо энэ туршид үргэлжилсэн одоо олон төрлийн үнэт цаас болон хувьцааны үнийн хэлбэлцлийн одоо түүхийг нь бол судалж тэгээд тэрүүгээр бол ханшийн хөдөлгөөний одоо зүй тогтхыг өөрийн онлоор одоо баталж илрүүлсэн байт юм аа. Тэрийг нь бид нэр өнөөдөр Elliott wave theory гэж дуудаад тэгээ Forex бол хөрөнгийн зах зээлд бол маш өргөнөөр ашиглагддаг ийм онол байдаг. За тэгээд Nelson Elliott нь одоо 66 нас хүрэхтэй тийм одоо амьдралынхаа бараг эцэст чихүү энэхүү онлоо бол олонд танилцуулсан гэдээ одоо бодглохлоор тийм бүх амьдралынхаа туршид энэ судалгааг одоо хийсэн болж таарч байгаамаа. Тэгээ энийг одоо би энэ хүнийг бол би маш их хүндэлж байгаа. Үнэхээр одоо надад гайхалтай санагддаг. Хүн одоо бүхий л амьдралынхаа туршид те нэг зүйлийг батлахын төлөө одоо зүтгэсэн байна гэдэг бол үнэхээр одоо бас гайхалтай. Гэтэл одоо бид нэр одоо яадаг вүлээ те 1-2 сар сурсан юмараа өнгөрдөг те ганц 2 сар жимэнд яваад ирэхээр ингээл эхэлдэг тэгэл 1-2 жил нэг шинэ санаа туршиж үзээд одоо бовчхтой бүтчихтэй чадчихлаа гэж те ганцхан индикатор хэрэглэж үзэнгүүтээ өөрийгөө арилжаа хийж чадах юм байна гэж бодчихдаг. За тэгэл одоо demo account ашиглаж үзэхгүйгээр ингээл арилжаанд орчихдаг хэмжлээ ингээ бид нартэй их хүлээцгүй төвчээргүй хийх зүйл их байдаг учраас бид нар одоо энэ мундаг Nelson Elliott гэж энэ одоо хувьцааны одоо энэ онлын загалмаас эцэг үнээс суралцаж маш төвчээртэй байж те хэрвээ шаардлагатай удаан жилийн турш одоо нэг юм судалж сурч ингэж хүлээцтэй юм хандах хэрэгтэй байна гэж би хэлмээр байгаа заавал. Тэгээд одоо Elliott нь бол өөрийн энэхүү онлоор одоо юуг батлахыг оролцсон бэ гэхээр шүү дээ. Альва хувьцаа болон үнэт цаасны ханшийн хөдөлгөөн тийм олон давтамжтай одоо цикл буюу мөчтөг давалгааг бол даган хөдөлгөө гэдгийг мань хүн бол батлахыг одоо оролцсон байна. Тэгээд арилжаанд оролцож байгаа одоо хүмүүсийн сэтгэл зүй болон зах зээлийн нөхцөл байдал одоо market sentiment шүү дээ. Ижил төстэй үйлдэлийг олон давтамжтайгаар хийснээр одоо ханшийн хөдөлгөөн ч гэсэндээ харилцан адилхан одоо тийм олон давтамжтай давалгаа ингэж даган хөдөлгөө гэдгийг тийм зүй тогтлыг бол мань хүн бол олж харсан байна л. Тэгээ энэ юу гэсэн үг вэ гэх юм бол шүү дээ. Зах зээлийг бүрдүүлж байгаа одоо дийлэн хэсэг одоо бүлэг нийтээрээ ингээд нэг хувьцаанаас гараад өөр нэг хувьцаа руу ороод тэгээ энэ үйлдэлээ бол их олон давтамжтайгаар хийдэг учраас хувьцааны уналт өсөлт нь бол ийм олон давтамжтай цикл бол ийм давалгааг бол ингэж
үе шатуудыг бол давж гадгаа гэж одоо үзсэн байгаа маа. Тэгээд яг хав нэгийг зарж одоо нөгөөг авах те ийм олон давтамжтай үйлдэлийг бол бас ингээд зүй тогтоод юм байна гэдгийг манайх олж харсан байна. Тэгээд энэ одоо онлоо бол Elliott Wave Theory гэж нэрлээд одоо олон нийтэд айл 1930 оны үед л одоо санал болгож танилцуулснаас хойш одоо ингээд хөрөнгөний зах зээл болон Forex-ийнх нь бол энийг бол байнга ашигладаг байгаа. Зя тэгээд одоо би шатлал одоо үүснэ гэхээр тодорхой одоо олон давтамжтай шатлал үүснэ гэхээр одоо юу яриад байгаа бэ гэхээр шүү дээ. Одоо жишээ нь бүгдээрээ ингээд энэ алтны үнийг харж штэ тий. Одоо жишээ нь алтны үн ингээд унаж ирэхдээ бол хизээш бүр ингээд чигээрээ унаж ирэхгүй байна тий. Заавал нэг унлаа, жоохон өслөө, унлаа, жоохон өслөө гэх нэг юм олон давтамжтай ийм уналт өсөлтийн ийм шатлалууд явагдаад байна шүү дээ. Нэг ийм цахилгааны нөгөө юу ч юм шиг. Цахилгаан ч юм шиг. Тэгэл одоо өсөх юм бол ингээд өслөө, унлаа, өслөө, унлаа, өслөө гэл тэ. Нэг ийм давтамжтай бол яваад байгаа. Үүнийг л одоо мань хүн Elliott Wave Theory гэдэг одоо олж хараад тэгээд өөрийнхөө одоо энэ онолыг баталж одоо гаргасан байна. За Elliott-ийн онолд бол хэрв одоо ханш биш үү тренд даган хөдөлж байгаа үед ханшийн энэ хөдөлгөөн нь энэ трендing хөдөлгөөн нь 5 3 гэсэн ийм давлгааны зүй тогтолцоог одоо дагдаг гэж үздэг. За тэгээд одоо хэрвээ бид нар одоо энэ бол ингээд өсөлтийн тренд харагч байна те. Тэгээ энэ өсөлтийн тренд ч вэ, уналтын тренд ч вэ ер нь альва тренд нь impulse wave буюу энэ одоо ийм түлхэлтийн одоо 5 давлгааг бол давж өнгөрүүлдэгэ туулж өнгөрүүлдэг гэсэн юм онол байдаг. Тэгээ энэ одоо жишээ нь те өсөхийн тулд 1 2 3 4 5 гэдэг ийм өсөлтийн 5 давлгаа ирж ин гэсэн үг те. За тэгээд 1 2 3 4 5 гэсэн impulse wave явна. Одоо ханш тодорхой төвшөнд одоо түлхэгдэн өссөний дараагаар ABC гэсэн ийм 3 давлгаат corrective wave одоо журмаар ирнэ гэж үздэг. Одоо жишээ нь 1 2 3 4 5 гэдэг өсчөөд 1 2 3 гэдэг ийм correction буюу засвар хөдөлгөөн бол явагч гэсэн үг те. Эсвэл 1 2 3 ч гэдэг юм уу ийм төрлийн ингээ засвар хөдөлгөөнүүд бол явагдаг байх нэ. Үүнийг ABC corrective waves гэж бол үздэг байх те. За тэгээд impulse wave-ийн одоо 5 давлгаа нь дотроо wave 1 2 3 4 5 гэсэн одоо ийм дараах байдлаар задардаг. Тэгээ wave 1 3 5 wave 1 3 5 болвол үүнийг motive waves буюу ханшийн одоо тийм өдөөлтийн давлгаа гэж хэлдэг. Одоо бид нар мотивац гэж ярьдаг да тий. Тэр шиг ингээд ханш одоо их өдөөгдөөд одоо ийм хүчтэй их юм энергитэй ингээд хөдөлж байгаа энэ давлгаа гэж үздэг. За тэгээд wave 2 4-р давлгаануудыг бол corrective waves буюу энэ ханшийн одоо трендing эсрэг завсарлага орж байгаа одоо хөдөлгөөн гэж үздэг. За тэгээд wave 2 4 давлгаануудыг corrective waves-тэй андуурч болохгүй шүү дээ. Wave 2 4 ч юм болохоор яг энэ wave 1-ийн засвар нь 2 те, wave 3-ийн засвар нь 4. Тэгээд одоо wave 5 явагдаад энэ нийт одоо хөдөлсөн энэ трендийн засвар нь энэ corrective wave A B C юм шүү дээ залуусаа. Тийм болохоор энэ хоёрыг бол андуурч болохгүй те. За залуус гайгүй юу? Та нар одоо энэ одоо юу яриад байна гэж гайхаж байна уу? Та нар номоо уншсан уу сая хичээл эхлэхээс өмнө? Гайгүй те. Уншаад ойлгоогүй гинэ. Ааха. За. За яг та нар ингээд цаашид ингээд сонсоол явчих. Тэгээд ойлгомжтой болно. За одоо энэ motive waves те одоо энэ Elliott wave pattern одоо жишээ нь зах зээл дээр яаж ирж болох талаар одоо бүгдээр харъя л та. Одоо бүгдээрээ сая одоо энэ алтны ханшийг одоо харж байгаа те. Одоо харъя. Алт эндээс ингээд хөдөллөө. Wave 1, wave 2, wave 3, wave 4, wave 5. Тэгэнгүүтээ A, B,
C. Тэгснэ дахиад A, B гэж. Энэ буруу юм байна. Ой. Энэ удлаа ирж. A, B, C гэж тэ. Эндээс энэ хүртэл ингэ засвар хөдөлгөё гээд A, B, C засвар хөдөлгөё гээд одоо хараа. Wave 1 магадгүй 2 магадгүй 3 гэж явж болох юм тий. Тэгэхээр үүнийг л Elliott wave theory гэдэг. Үүнийг л манай хүн олоод харчихсан байгаа байхгүй. Одоо жишээ нь энэ зах зээл дараа энд одоо жишээ нэг бас уналт ирэхэд тий 1 2 3 4 5 гэдэг уурсан уналт ирсэн юм шиг байна тий. Ингээд харах юм бол энэ арай зах зээл дандаа ийм уналтын одоо ийм уналт өсөлтийн ийм шатлал хөдөлгөөнийг хийж байгаас 1 2 3 4 5 гэл тэ. Тэгэнгүүтээ ингээл A B C гэж явчих. A B C. Тэгэнгүүтээ 1 гэдэг ч юм тэ. Ерөнхий idea нь бол нэг иймэрхүү. Та нарын ерөнхий idea-г ингээд одоохондоо ойлгоод авчих. За тэгээд илүү детальны одоо бүх wave буюу давлгаануудыг бол илүү одоо детальны тайлбарлая тэ. Яа одоо энэ өнгөөр ингээд солонгоруулаад ингээд зурчихсан энэ wave-уудыг бол та нар харж байна. Энэ бол яг уу би одоо өсөлтийн wave дээр л одоо uptrending үед л ярьж байна л та. Тэгээд энэ бол адилхан downtrend ч гэсэндээ одоо адилхан хамаарагдана те. За энэ impulse wave буюу одоо ханшийн одоо өдөөлтийн одоо хөдөлгөлтийн те wave-уудын талаар одоо нэг нэгэнгөө авч үзэж ярья. За wave 1 бол ханш одоо хамгийн анхны одоо түлхэлтийн хөдөлгөөнийг хийдэг бөгөөд одоо энэ нь бол энэ хөдөлгөөнийг бол одоо цөөн тооны том одоо төрөвчтэй те мөнгөтэй хүмүүсийн одоо арилжаанаас бол эхэлж одоо энэ хөдөлгөөн бол үүсдэг wave 1. Энийг бол Wall Street буюу одоо хөрөнгөний зах зээлийн smart money investors гэж үздэг. Smart money investors хүмүүс нь яад юм бэ гэхээр ханшиг одоо хямдхан байх үед бол маш их мөнгөөр худалдаж авдаг ч юм уу. За эсвэл ханшиг одоо их үнэтэй байх үед нь одоо те зарж гараад их одоо позишнаар short хийж эхэлдэг ч юм уу. Тийм хүмүүсийг бол smart money investors гэдэг. Одоо бид нар нөгөө нэг forex зах зээлийн шатлал гэж үзээдсэн шүү дээ. Тэр шатлал дээр ч юм бол хамгийн нэгдүгээрт бол одоо том банкуд байгаа те. А тэгэнгүүт арилжаачид бидний хувьд одоо энэ тухайн трендийг эхлүүлж байгаа одоо энэ шатлалуудыг үүсгэж байгаа хүмүүс бол одоо тухайн тэр том мөнгөтэй одоо том банкудаас ахвал байх нь шүү дээ. Тэгээд тэд нар бол wave 1-ийг бол үүсгдэг байх нэ. Тэ? Wave 1-ийг үүсгэх. За тэгээд wave 1 үүсч ханш нэг одоо хөдөлгөөн хийчээд энэ бол өсөлтөөр ярьж байгаа учраас та нар бас зөвхөн өсөлт гэж бодож болохгүй шүү дээ. Өсөлт ч бай, уналт ч ялгаагүй. Wave 2-ыг одоо хийхдээ бол энэ үед бол зарим одоо зах зээлийн хэсэг бүлэг бол ханшийг бол дэндүү хурдан өсчихлөө гэд тэгээд үзэн бол арилжаанаас бол зарим нь бол гарч эхэлдэг байгаа. За тэгээд энэ нь бол ханшид засвар хөдөлгөөн ороход бол нөлөөлдгөө. За тэгээд wave 2 энэ их чухал. Wave 2 засвар хийн хөдлөختөө хизээч wave 1 буюу өмнөх одоо нэгдүгээр wave-ний доод цэгт бол хизээч хүрэх ёсгүй. Хэрвээ ханш тренд хийж хөдөлж байгаа. Хэрвээ wave 2 wave 1-ийн доод цэгт хүрчих юм бол эн чинь тренд хийх биш range хийх болчихж байгаа байхгүй тий. За тэгээд wave 1 бол wave 2 бол ингээ wave 1-ийн засвар хөдөлгөөн хийж яхад бол зарим арилжаачид одоо энэ ханшийг их боломж юм байна. Цаашид одоо тренд үргэлжлэхнэ гэж үзэн арилжаанд одоо орж эхэлснээр бол wave 3-ыг бол өдөөж эхэлдэг байгаа. За тэгээд wave 3 бол эхэлдэг. За энэ wave 3 нь бол түлхэлтийн одоо энэ давлгааны үед бол ханш их одоо олон нийтийн анхаарлыг татаж эхэлдэг. Одоо жишээ нь те хүн одоо биткойноор бол хүн болгоо одоо биткойн ярьж эхэлсэн. За биткойн 10,000 давчлаа, биткойн 11,000 давчлаа гэх ингээл хэлэхэд бол энэ wave 3 бол эхэлж байна гэсэн олон нийтийн анхаарлыг татаад эхэлнэ. За тэгээд энэ wave нь бол маш хүчтэй бөгөөд их одоо удаан үргэлжилсэн одоо ханшийн трендийг бол үүсгэж болдог. За тэгээд зах зээл дээр олон хүмүүс нэмэгдэж одоо арилжаанд орох тусам ханш цаашид бол илүү хүчтэй трендийг хөдлөөд ихэнх тохиолдолд шүү дандаа биш тий
wave 1-ээс ч урт одоо түлхэлтийн давлгаа тренд хөдөлгөөнийг бол үүсгэж болтгоо. Wave 3 те. Ихэнх тохиолдолд wave 1-ээс урт байж болдог. Тэгэхээр одоо wave 3-ыг олж хараад wave 3-ын одоо арилж байгаа трендэд орж чадах юм бол үнэхээр бас овоо сайхан ашиг хийх боломж гарах нь те. За тэгэд wave 3-ын дараа бол мэдээж wave 4 ирнэ. За wave 4 нь бол wave 2-той адилхан одоо ханшийн одоо засвар хөдөлгөөн шүү дээ те. За тэгээ wave 4 нь бол wave 3-ын засвар хөдөлгөөн гэж үзнэ. За тэгээ энэ үед бол одоо зарим арилжаачид арилжаанаас одоо ашгаа аван гараад за зарим нь одоо ханшиг дэндүү удаан одоо хөдөлчлөө тренд хийчлээ гэж үзээд бас арилжаанаас гарч ирснээс болж бол ийм засвар хөдөлгөөн бол үүсдэг. За тэгээд харин ханшид бол одоо засвар хөдөлгөөн орохыг хүлээж ирсэн. Одоо wave 3-т wave 3-ыг одоо алдчихсан те wave 3-д орж амжаагүй. Ханшиг жоохон засвар хийгээсээ хүлээж ирсэн хүмүүс бол wave 4 одоо засвар хийгээд дуусах үеэр бол орж ирснээр wave 5-ыг эхлүүлдэг. Wave 5-ыг эхлүүлнэ те. За тэгээд өстой энэ wave одоо 5-ын одоо энэ давлгааны үед бол ерөөсөө хүмүүсийн одоо хийрхэл нь бол эндэж эхэлдэг те. Ерөөсөө зах зээл мөнхөд үргэлжлэх юм шиг одоо ингээд ханш бол ерөөсөө мөнхийн үргэлжлэл өсөд байх юм шиг бол мэд одоо тийм хандлага бол үүсч болно. За одоо би энэ нөгөө өсөлтийн трендээр ярьж байгаа учраас сая өсөх гэж ярьчлаа. Хэрвээ уналтын тренд байсан бол үргэлжид унах юм шиг гэж ярьж болно те. За тэгээ энэ үеийг бол зарим одоо value investors ч юм уу эсвэл одоо ухаалаг одоо их мөнгөтэй нөгөө мэдээж ухаантай бол биднээс их баян байгаа шүү дээ. Тэр хүмүүс ч юм бол юу гэж үздэг вэ гэхээр зах зээлийн одоо солиорол үүсэж байна гэж үздэг байхгүй. Тэгэж амар одоо бид нар одоо нэгээ дагаж ингэж юм руу ордог байх нь шүү дээ. За тэгээд энэ wave 5-ын үед 5 ингээд нэлээд удаан явагдсны дараа бол хүмүүс одоо багаар одоо ашгаа аваад арилжаанаас гарч эхлээд за тэгээд зах зээл дээрх зарим нь бол трендинг эсрэг болоод арилжаанд орж эхэлнэ. За магадгүй нөгөө том мөнгөтэй гарууд чинь те wave 5 энэ арайд энтлээ гэдэг энэ эсрэг арилжаанд орж одоо эхлэхээр бол ерөнхийдөө wave 5 буюу энэхүү одоо тренд маань бол төр зур завсарлах юм уу эсвэл одоо дуусаад тэгээд ABC гэсэн corrective ways хэлдэг байх нэ. Corrective ways буюу одоо засварын хөдөлгөөнтэй. За тэгээд нэг зүйлийг анхааруулж хэлэхэд бол одоо энэ өдөөлтийн давлгаа те motive ways 1 3 5-ын болвол аль нэг давлгаа нь нөгөө хоёроосоо хамаагүй одоо их түлхэлтийг бол үзүүлж байна. Нэг нь ч хамгийн урт байж болно, 3 нь ч хамгийн урт байж болно, 5 нь ч хамгийн урт байж болно те. За тэгээд энэ одоо хамгийн урт байх давлгааг нь бол Elliott өөрөө бол 5 дугаар давлгаа гэж үзээд байдаг л та. Elliott өөрөө 5 дугаар давлгаа гэж үздэг. Номондоо бол тэгж үзсэн байдаг. Гэвч орчин үед бол энэ одоо 3 дугаар давлгаа нь бол хамгийн одоо урт одоо давлгаа болоод байдаг. Сүүлийн үед бол ихэнх тохиолдолд тийм байна даа. Тэгэхээр энэ одоо яагаад 3 дугаар давлгаанаас хамгийн одоо урт давлгаа болчиход байгаа юм бэ гэхээр сүүлийн үед бид нөгөө интернет болон компьютер гэдэг юмны чинь тусламжтайгаар бид нар ханшийн мэдээлэл болон одоо энэ том мөнгөтэй залуусын харж байгаа зүйлсийг чинь бид нэр адилхан хардаг болчихсон учраас wave 3 эхлэх нь бол айгүй олон хүмүүс орж ирээд бас удаан үргэлжлэдэг болчихсон. Дээр үед болохоор айл хэдийн нөгөө wave 1 2 3 4 дуусаад тэгмүүд wave 5 дээр мань чи хүмүүс нь ордог байсан байгаа юм л. Тэгээ Elliott бол өөрөө нэг wave 5 бол хамгийн удаан үргэлжлэдэг wave гэж заасан байт юм байлээ. За бүгдээрээ нэг wave 1 2 3 4 5-ын нэг одоо жишээг харъя гэж бодож байна. За юун дээр харах вэ? За юун дээр харъя хэвлээ. S&P 500 дээр нэг хараад үзье те. Зя та нарт аль хэдийн одоо wave харагдаж байгаа байх гэж найдаж байна. Одоо ингээд зах зээл бол ерөнхийдөө энэ бол ийм чиглэлгүй байдлаас ингээд дээшээ чиглэлтэй болж гисэн те. За энэ чиглэлийг бол бүгдээр харъя. Зя одоо те wave 1 байж болж байна. Wave 2 байж болж байна. Засвар хөдөлгөөн ихлээ. Wave 3 байж болж байна те. Йой. За тэгээд wave 4 буюу одоо бас энэ wave 3-ын засвар хөдөлгөөн байж болж байна те. Тэгээд за энэ ч арай юу юм байна? Арай бодлоо зорчих шүү.
wave одоо 3 эсвэл энд ч болж байгаа ч юм уу. За тэгээд wave 4 те. Тэгээд wave 5 ч гэдэг ч. За тэгээд энд бол ингээд A, B, C гэсэн засварын хөдөлгөөн үүсээ. Тэгээд дахиад одоо wave 1 гэл ингээд явдаг байх нь шүү дээ. Хэрвээ одоо тренд цааш үргэлжлэх юм. За ингээд A, B, C гэж засварын хөдөлгөөний дараа бол тренд бас одоо дуусах ч болно те. Тийм учраас ямар ч л байсан зах зээл бол хизээч ийм чигээрээ шууд ингээд өсчдөггүй. Байнгын одоо ингэ шаталж өсдөг байх нэ. Тэнгэрээс унжаа цахилгаан луга адил гэж те. Зя залаас давгүй юу? Wave 1, wave 2 гэсэн жоохон толгой хэрэг чинь яаж гайгүй. Давгүй те. За яг одоо ингээд нөгөө wave 1, wave 2 гэж тайлбарлахаас гайгүй гэж найдаж чинь те. Зя үргэлжлээд явъя. За энийг түрүү ярьсан те. За тэгээд одоо бүгдээрээ impulse wave-ийн дараа за ингээд 1 2 3 4 5 гэдэг impulse wave явагдсны дараа бол ABC гэсэн одоо corrective waves ирдэг гэж бүгдээрээ мэднэ те. За тэгээ энэхүү ABC corrective waves давлгаанууд нь бол хаяш одоо өмнөх тренд хийсний дараа трендинг одоо засвар хөдөлгөөн хийж дараагийн тренд эхэлтэл болов хэлбэлцэхэд ирдэг ийм 3 давлгаад хөдөлгөөн юм аа гэж ойлгож болно. Одоо дараагийн тренд өмнөх трендing эсрэгч тренд байж болно. Эсвэл өмнөх трендтэй адилхан тренд байж болно те. Ямар ч л байсан тренд дуусны дараа бол ийм хүү засвар хөдөлгөөн эхэлдэг байх нэ. За тэгээд энэ ABC corrective waves-ийн одоо дараа ярих ханшийн хөдөлгөөн ихэвчлэн одоо өмнөх трендing чиглэлд үүсгэж ханшийн одоо хэрвээ суур шалтгаан өөрчлөгдөх юм бол трендинг одоо эсрэг хөдөлгөөн буюу эсрэг тренд эхэлж болдог болох нэ. За одоо жишээ нь юу гэмдэ S&P 500-ыг аваад үзэхэд Америкийн зах зээл үнэхээр сайхан байгаа, эдийн засгийн сайн байгаа, ажил хөдлөл нь одоо бага байгаа, инфляц нь одоо төв банкнаас барих ёстой түвшин дээрээ байгаад л ингээл компани ашиг орлого ихсэл ингээл өсөлтийн горимтой яваалах юм бол тэ S&P 500 өсөлтийн 5 нөгөө wave явагдлаа, тренд явагдлаа, 3 corrective явагдлаа өснө тэ. Гэтэл 3 corrective wave явагсны дараа бол суур дүн шинжилгээ буюу одоо fundamentals тэ бусад бүхнүүд одоо өөрчлөгдөөд эсрэг тишээ хандаад унах юм бол уналт бол ирж болдог тэ. Тийм учраас ямар ч байсан энэ corrective wave нь бол дараагийн одоо trending эхлэлийг бол заах нэ. За тэгээд Elliott бол өөрөө болохоор энэхүү одоо ABC corrective waves-үүдийг бол 21 өөр төрөл байна гэж бол номондоо бичсэн байдаг. Тэгээд бид нар одоо энэ 21 өөр төрлийг одоо үзэх нь ч одоо хаашаа юм. Ямар ч л байсан би танаас 3 хамгийн одоо түгээмэл тохиолддог corrective waves-ийг бол чирээд ирсэн байгаа. Тэгээд тэрийг одоо танд танилцуулъя те. За 3 corrective waves бол ийм zigzag pattern гэж бол энийг ярьдаг. Zigzag ABC гэж ярьдаг. Энэ нь одоо юу гэсэн үг юм бэ гэхэл нэг ийм ингээл нэг ABC гэдэг нэг ийм хамаа намаагүй л ингээл хамаа намаагүй л одоо correct хийдэг гэсэн үг тийм. За тэгээ энэ zigzag ABC corrective pattern бол өмнөх impulse wave-с ирсэн trending эсрэг хөдөлгөөнийг бол үүсгэнэ. За тэгээд wave B энэний нэг содын юм нь юу гэхээр wave B одоо энэ corrective wave бол wave A болон C хоёроос хамгийн одоо богинохон нь байдаг. Нэгсэндээ wave B нь бол wave A-ийн одоо засвар хөдөлгөөн байх нь шүү дээ. Бас л одоо тийм энэ corrective waves дотроо бас одоо засвар хөдөлгөөн явагдаад байна. Тэр нь бол энэ wave B бол wave A-ийн засвар хөдөлгөөн байх нэ. За дараагийн тренд үүсээд одоо ханш чиглэл аван хөдөлтөл энэ одоо zigzag ABC нь бол хэдэн ч удаа одоо үргэлжлэн хөдөлж болно гэсэн үг. Одоо жишээ нь A, B, C гэхэл тэ A, B, C гэл ингээл хөдлөөдөж болно гэсэн үг байх нь шүү дээ. Ингээл тийм учраас ямар ч байсан дараагийн тренд хүртэл энэ хүү ABC нь бол тоологдоод яваад иж болно гэсэн үг. Зя хоёр дахь өөр нэг төрлийн одоо corrective waves нь болохоор энийг бол the flat ABC гэж нэрлэдэг. The flat буюу одоо энэ хавтгайч гэх юм одоо тийм. За одоо энэ нь бол ингэж
трендд бол засвар хөдөлгөөн хийхдээ яг одоо юм хайрцагт орцсон мэтэр бол харагддаг. Хайрцаг. Box та нар одоо санаж байгаа те box мэтэр харагддаг гэж. Тэгээ flat ABC нь бол энэ гурван давалгаар нь бол гуруула хоорондоо одоо ижил төстэй урттай байдаг. Одоо ABC гэдэг энэ бол хоорондоо их ижил төстэй урттай. За тэгээд хэрвээ одоо ханш ингээд C-гээс ингээд дээшээ өсчих юм бол те та нарын юу болж байгаа вэ? Double bottom бит одоо харагдаж байгаа тест те. Ямар ч үсэн ABC гэж ингэж өсч болно эсвэл ABC те. За тэгээд wave B нь бол wave A-ийн эсрэг. За тэгээд wave C нь бол wave B-ийн эсрэг одоо тус хөдөлдөг юм бол corrective wave байдаг. За тэгээд бид нэр одоо өмнө одоо box chart pattern гэдэг үзсэн. Яг л одоо үүнтэй адил ханш одоо засвар хөдөлгөөн хийхдээ бол дээрээ ингээд resistance доороо бол support авчихсан байдаг. Yeah, энэ ямар төрлийн байж болох вэ? Одоо энэ жишээ те A, B, C ч юм уу. Одоо нэг ингэж л явдаг гэсэн үг байна шүү дээ. Энийг бол the flat formation corrective waves гэдэг. Тэгээ энэ бол corrective waves дээр орох үг бол сайн хэлж мэдгүй те. За тэгээд бас нэг өөр одоо corrective waves үүсгэх нь юу вэ гэхээр энийг the triangle formation гэдэг. Triangle те. Бид нар чи өчигдөрхөн нөгөө pennant тэгээ triangle гэдээ үзсэн шүү дээ. За тэгээд энэ одоо Elliott-ийн triangle formation одоо ABC гэхээс илүүтэй болвол AB, C, D, E гэсэн одоо юм 5 одоо corrective waves-ээр бол ирдэг. Энийг бас одоо 5 touch waves гэж бас нэрлэдэг байдаг. За тэгээд энэ одоо 5 touch waves нь бол ханшийн тренд энэхүү triangle formation-аас одоо задрахад болоод үүсдэг гэж үздэг. За бүгдээрээ энэ triangle formation-ыг нэг олоод харчих тий. За энэ хурцаан дээр харагдах юм. За алтан дээр одоо те жишээ нь одоо бүгдээрээ энийг харъя. Одоо ингээд энэ алтан дээр бол ингээд ийм triangle formation үүсчихсэн байгаа юм те. Энэ бол одоо ингээд юу гэдэм бэ? Wave 1 2 3 4 5 гэдэг одоо ирлээ гэж бодъё те. Эндээс A, B, C, D, E одоо ингээд явсан байж болно те. За тэгээд бол A гэл ингээ одоо доошо задарчихсан биш үү. Тэгэхээр бас ингээд одоо энэ ялангуяа triangle formation үүсгэх юм уу эсвэл bullish pennant, bearish pennant үүсгэхэд бол бид нар бас ингээд wave тоолж одоо бас ингэж хизээ одоо энэ гурвалжингаас гарах вэ гэдгийг бол таамаглаж болдог байх нэ. За мөн одоо энд бас энэ гурвалжин байна те. Энд дээр бол одоо юу гэдэг A, B, C, D, E гэдэг. Эндээс бол дээшээгээ ингээд задарчихсан байна шүү дээ. A, B, C, D, E. Тэгэхээр бас одоо энэ triangle formation энэ одоо corrective waves ханшийн задарлыг бол бид нар бас ингэж таамаглаж бол болох юм байна залуусаа. Дагуу залуусаа. Ойлгомжтой юу? За дагуулч за Professor M. Тэгээ та нар номоо уншаарай заяа. Намайг одоо ингээ ярихаар бас жоохон ойлгохгүй байх юм бол номоо унших юм бол бас нэг жоохон гоё ойлголтод ирнэ за. За тэгээд одоо энийг ярих юм бол бүр толгой чинь гоё ирэх байх. Elliott wave-ийн дотор бас Elliott wave явагдчихэдэг. Elliott wave-ийн дотор бас Elliott wave явагддаг. За Elliott-ийн онол бол Америкийн зах зээл гэж байна. За Elliott-ийн онол бол одоо ханшийн хөдөлгөөнүүдийг fractals буюу одоо бутархайгаар явагдана гэж үзээд байдаг.
Тэгээ одоо жишээ нь энэ одоо юу гэсэн үг вэ гэхээр одоо бутархай гэдгэнтэй бид нар одоо жишээ нь энэ бутархай гэдэг зүйл бол одоо байгаль дэлхий дээр хүртэл байдаг шүү дээ. Бид нар ингээд цасны ширхгийг одоо ингээд цас одоо өөрөө ингээд байна те. Тэгээ цасны ширхгийг ингээд микроскопоор ингээд яагаад үзэх юм бол ийм талст ингээд ийм бутарсан ингээд наашаа цаашаа ингэсэн ийм бутарсан ийм талстууд байдаг те. Яг мөн үүнтэй адилхан одоо цахилгаан тэнгэрээс унж байгаа цахилгаан хүртэл одоо ийм те талстууд тэгээд тэр одоо том талстын дотроо ийм жижиг талстууд бол байдгаа гэж бол үзээд байдаг. Энэ ч гэсэндээ одоо энэ хувьцааны зах зээл дээр энэ бол биелээд байдгаа гэж ялгт бол үзсэн байдаг. Одоо жишээ нь энэ fractals гэдэг нь юу юм бэ гэхээр нэг wave одоо нэгдүгээр wave одоо энэ урт хугацаанд явагдаж байгаа одоо энэ Elliott wave буюу энэ trending нэг wave явагдахад дотор нь бас одоо жижиг таван ширхэг Elliott wave явагдаж байгаа гэж үздэг. За тэгээд wave 2 буюу энэ corrective wave явагдахад бол дотор нь бас одоо жижиг одоо corrective waves буюу ABC waves бол явагдаад байдгаа гэж үздэг. Тэгэхээр одоо нэгэсэндээ одоо юу гэсэн үг юм бэ гэхээр те бид нар одоо ингээд Elliott wave-ийг урт хугацаанд нь одоо ингээд харлаа гэж бодъё л бид нар одоо урт хугацааны одоо график дээр те том зургийг харж агаад бид нар энэ Elliott wave байна уугүй юу гэдэг ингээд шинжиллээ гэж бодъё. Жишээ нь одоо бүгдээрээ ингээд одоо энийг чинь 7 хоногийн чарт гэж бодчих л доо тий. Тэгэнгүүтээ ингээ харсан чинь 1 wave яваад 2 wave яваад 3 wave яваад ингэж харагдаж байгаа болвол нэг өдрийн чарт руу юм уу 4 цагийн чарт руу ингээд ойртоод зум ин хийгээ харах юм бол бас ийм нэг wave-ын дотроо ийм жижиг ийм wave-уд явагдаж идгаа гэж үздэг. Wave 1 одоо 2 3 4 5 гэх юм тий. Энийг бол бид нар fractals буюу Elliott wave-ын доторх одоо Elliott wave гэж үзээд байдаг. За тэгээ энийг бол юу яадаг л та. Бид нар одоо ингээд super cycle энийг бол бас ингээд cycle гэж бол өөр нэртэй. За тэгээ хамгийн удаан үргэлжилж байгаа одоо Elliott wave буюу одоо энэ ханшийн трендийг бол super cycle энийг бол 40-оос 70 жилийн турш үргэлжилж байгаа super cycle гэж үздэг. За тэгээ энэний доор бол cycle буюу нэгээс дээш одоо хэдэн жилийн турш үргэлжилж байгааг нь бол зүгээр cycle гэдэг. За тэгээд хэдэн сараас хэдэн жил хүртэл үргэлж байгаа нь бол primary гэдэггээд ингээд өөр өөрсдийн гэсэн нэртэй. Тэгээд бүр энэ одоо жижиг ингээд бүр sub waves, mini waves болтлоо бол энэ нь бол ингээд задарч болтгоо. Тэгэхээр бид нар байна шүү дээ те Elliott wave шинжилгээ хийхдээ бол за super cycle-аас одоо 40-оос 70 жилийн туршаас одоо эхлэх нь хайшаа те ямар ч л байсан нэг cycle хэдэн жилийн турш үргэлжилж байгаа одоо трендийг авч үзээд за тэгж байгаа бид нар зум ин хийгээд одоо бага цагууд руу одоо шилжээд те том давалгаануудын доторх одоо жижиг давалгаануудыг олж илрүүлээд тэгж чадах юм бол бид нэр маш одоо цэц мэрэгэнтэй маш одоо оновчтой сайхан арилжаанууд орж болно гэсэн үг. Одоо жишээ нь бүгд бид нар одоо жишээ нь те wave 1 за wave 2 явагдаа. За wave 3 эхэллээ шүү гэж бид нэр ингээ харж ирсэн байлаа гэж бодъё л. Тэгэхээр за wave 3 ямар ч үс эхэлчихсэн яваа энэ wave 3 дотор жижиг fractals байх ёстой. Тэр fractals-уудыг олъё гэл ингээд wave 1 2 гэ. За яг энэ хоёр дээрээс одоо жишээ нь бид нар long арилжаанд орох юм бол хайтаахан арилжаа болж байна те. Profit бол илүү их тавьж өгнө. Түүнээс бид нар wave одоо бид нар ингээд wave 3 дээр ингээд арилжаанд орохгүй явж байгаа энэ жижиг wave-ийн нэг дээр орчих юм бол wave жижиг wave-ийн одоо хоёр үүсээд бид нар алдагдалд орно шүү дээ. Тэгээ бас айгаад одоо арилжаанаас зараад гарчиж болно те. Тэгэхээр бас энэ жижиг одоо fractal одоо жижиг wave-уд нь бол бид нар бас оновчтой арилжаанд ороход бол тусалж өгөх юм ба. Тийм учраас бас их одоо гэрхаа одоо давааны цаадах даваа гэдэг шиг Elliott wave-ийн доторх одоо бас Elliott wave-ийг бид нар одоо бодож явах хэрэгтэй байх нэ. За одоо жишээ нь одоо тий би танаас ингэ жишээ авч үзүүлэх юм бол одоо энэ S&P 500-ийн одоо энэ 7 хоногийн чарт байна л та. Энэ дээр бол яг ийм сайхан одоо wave явагдсан байдаг. Wave 1 явагдаад, wave 2 явагдаад тий correction хийгээд яа тэгээ wave 3 гэж одоо бүр нэг хамгийн урт одоо wave эхлээд за тэгээд wave 4 одоо унаад те тэгэнгүүтээ wave 5 явагдаад энэ тренд бол дуусаад A B C гэсэн юм correction бол орсон байдаг. За тэгээ одоо бол бид нар wave 1 явагдаад тэгээ одоо wave 2 явагдаад дууссан гэж би бол үзээд байгаа. Тэгээ одоо бид нар wave 3 буюу бас одоо одоо өсөлтийн одоо wave-нд орчихсон биш байгаа гэсэн бас нэг юм санал байна. Тэгэхээр та
Та нар одоо юу гэдэг S&P 500 3000 хүрчглээд эндүү өндөр байна. Short хий гэж бодож исэн хүн бол энэ Elliott Wave theory-г хараад арай нэг юмыг өөр өнцгөөс харах болчихно те. Өө эн чинь бас магадгүй short гэж болохгүй юм биш үү? Амар урт нөгөө нэг давлгаа нэрээд байгаа юм биш үү гэдэг юм те. За бүгдээр одоо S&P 500 дээр яг энэ давлгааг бол дахиад зурж үзье хамтдаа. За би бол 7 хоногийн чарт ашиглан те. Хамгийн эхлээд 7 хоногийн чартыг ашиглан. За ингээд 3 жил биш 5 жилийн чартыг харна. За ингээд одоо харахад бол та нарт ойлгомж таа гэж байгаа те. За залуус маань энэ S&P 500 дээр байгаа Elliott Wave-ийг та нар олж харж чадчихна уу? Харагч байна та нар. Ханш бол одоо ингээд ийм range хийжсэн те. Ханш бол ерөнхийдөө ийм чиглэл байхгүй байж байгаад эндээс бол ингээд сайхан гарan одоо хөдөлсөн те. Энэ бол wave 1 буюу түлхэлтийн хөдөлгөөн. Яа тэгээ энд бол нөгөө айхтар мөнгөтэй том тоглогч нар ч одоо орж ирсэн байна гэж бид нар үзсэн шүү дээ. За тэгэнгүүтээ энэ wave 1-ийн одоо correction wave 2 бол ингэж явагдсан байна. За wave 2-оос одоо энэ бол яг 16 оны 11 сараас би энэ wave одоо 3 эхлэх одоо яг энэ үе шатыг бол маш сайн санаж байгаа. Энэ бол Donald Trump Америк ерөнхийлөгч болоод тэгээд одоо татварын хөнгөлөлт үзүүлээд компаниудад тэгээ одоо эдийн засгийн өсөлтийг бол амар болголоо гэж үзээд wave 3 бол эхэлсэн байдаг. За энийг сайхан тод өнгөөр бүгдээрээ ингээд аваад үзчихтэй. Тэгэхээр бүгдээрээ яах нь вэ? Та нар түрүү нөгөө зурхад хэцүү юм байна те тоолоход яаж тоолохоо мэдэхгүй нэ гэжсэн бол та нар одоо эхлээд weekly chart-н дээр 7 хоногийн chart-н дээр те ингээд wave-ээ тоолж болох нэ. Wave 3 дуусаад wave 4 эхлээд за энэ бол wave 4 те. Яа тэгээд wave 5 одоо ингэж явагдчихэ. За тэгээд wave 5-ын одоо дуусалт бол одоо өнгөрсөн 18 оны 10 сард бол ирсэн байгаа. За тэгээ эндээс бол нөгөө ABC zigzag corrective waves явсан байгаа. Zigzag те. За энийг бүгдээрээ мөн одоо ингэ сайхан тодор тэмдэглэчихье. За тэгээ одоо би бол wave 1 явагдчихсан, wave 2 явагдчихсан, магадгүй одоо wave 3 явагдчих байгаа хаа гэж таамаглаад байгаа шүү дээ. Ойлгомжтой залуусаа. Одоо энэ харахад бол ойлгомжтой байс тээ. За бүгдээрээ одоо ингээд урт хугацааныхаа Elliott Wave-ийг олоод хараад дүгнээд шинжлээд харчлаа тээ. Elliott Wave-ийг. За тэгэнгүүтээ одоо яах вэ? Одоо бид нар яах вэ? Elliott Wave-ийг харчлаа те. Elliott Wave-ийг харчлаа. Урт хугацааны Elliott Wave-ийг харлаа. Одоо бүгдээрээ яах вэ? Яг зөв. Богино хугацаар zoom in хийж орно те. Zoom in хийж орно. За бүгдээрээ одоо zoom in хийгээд орчихъя. За zoom in хийгээд ороход энэ wave 1 дээр те одоо жишээ нь энэ wave 1 шүү дээ. Бидний одоо энэ wave 1. Энэ wave 1 дээр бас одоо овоо хэдэн wave явагдсан та нарт харагдаж байгаа гэж найдаж байна те. За энэ бол бас тийм төгс wave бол биш. Гэхдээ л бас хөөрхөн 1 2 гэж одоо 3 4 5 те. Одоо ийм одоо wave явагдсан байна. За Elliott Wave-ийн алтан 3 4 гэж байгаа. Тэрийг одоо бүгдээрээ танилцах болно. Тийм учраас одоохондоо энэ ийм сонирн байж таа гэж санаа зовд хэрэггүй. За энэ нөгөө wave 2 юу? Wave 2 дээр та нарт жижиг одоо бас corrective wave харагдаж байна. Жижиг corrective wave харагдаж байна. Одоо энэ wave 2 шүү дээ бидний юм те. Энэ дээр юу яаж wave хийсэн бэ? A B C гэж ингэж явсан байгаа биз? Гоё биз? Одоо бид нар хараа. Бид нар хэрвээ заяа S&P 500-ыг 2016 оны 11 сард энэ чи wave 1
урт хугацаанд харахад энэ чи wave 1 эхэлсэн биш үү? Wave 2 дуусч байгаа юм биш үү гэдэг ингээд олоод харсан бол яах нь вэ? Бид нар яг энэ жижиг одоо энэ corrective wave-ийг харж байгаа л бид нар эндээс арилжаанд орох боломжтой болчихсон байгаа шүү дээ. За тэгээд одоо бүгдээрээ энэ wave 3 дээр те энэ wave 3 дээр бас одоо өөр одоо жижиг Elliott wave-уд явж байгаа нь та нарт харагдаж байгаа ш найдаж чинь те. Энэ бол wave 1 одоо энэ засвар хийлээ. Энэ бол яг нэг тийм төгс бол wave биш гэхдээ бас wave 3 4 5. За тэгээд wave 4-ийн засвар хөдөлгөөн дээр бас одоо сайхан одоо энэ corrective waves харагдаж шүү. 1 2 за энийг бол юу гэж авч үзэхгүй. Энийг бол ийшээ авч үз. 1 2 3. Тэ? Энэ бол юу? Энэ ямар юу вэ? Залуусаа энэ ямар formation вэ? Энэ ямар formation вэ? ABC дотроо flat те flat formation яг зөв. За тэгээ flat formation-аас одоо энэ жишээ нь одоо энд те double bottom үүссэн байгаа биз. Энд бол ингээд double bottom үүсээд тэгээд flat formation-аас дээшээгээ wave 5 ирсэн байна. За wave 5 болвол нилээн одоо volatile буюу нилээн бас одоо юутай ханшийн хэлбэлцэл их өндөр ирсэн. Гэхдээ л бас л энэ бол Elliott wave мөн байсан. Зя ингэж ирсэн байх нэ залуусаа. Одоо бүгдээрээ дахиад сайхан zoom out хийгээ хараад үзье. За ингээд одоо Elliott wave-ийн доторх Elliott wave та нарт ойлгомжтой байх гэж найдаж байна те. За тэгээд тухайн үед нь одоо бүгдээрээ бүр одоо энэ за тэгвэл энэ нэг өдрийн чартнер явж байгаа энэ Elliott wave-ийг өшөө zoom-ин хийгээд үзьегээд орсон болвол бас одоо илүү одоо жижиг хугацааны Elliott wave харагдана. За одоо хамгийн сүүлийн үеийн одоо энэ одоо бидний Elliott wave 1 гэж үзээд байгаа. Corrective wave орсон дараа энэ 2019 он эхэлснээс хойшоо үүсээд байгаа. Нэгдүгээр Elliott wave дотроос одоо хараа. 1 2 за энэ correction бол нэг сүдтэй явагддаг байна. 3 4 5 гэлтэй. За та нар одоо ингээ анзаараад харах юм бол урт хугацааны Elliott wave бол илүү одоогоо яг гоё Elliott wave гоё төгс харагдаж байна тийм. Яг го зарим пикүүд нөгөө нэг адилхан пикүүд юм уу те? Адилхан пикүүд бид нар чинь энийг ерөөс яах юм гэхээр хамгийн дээд цэг, доод цэг, дээд цэг, доод цэгэд холбоно шүү дээ. Тэгэхээр бид нар нөгөө адилхан топууд байгаад их юм бол тэрийг адилхан нэг цэг дээр авч үзэж байгаа байхгүй. Бид нар higher high хийхэд top гэж авч үзнэ. Эсвэл одоо higher low хийхэд бид нар bottom гэж авч үзнэ те. Uptrend-ийн үед бол. За тэгээ энэ нөгөө те энэ Elliott wave 2 дээр бол бид нар бас юм жижиг одоо corrective wave харж байна те. 1 2 3. За тэгээ эндээс бол ингээд wave 2 бол эхэлчихсэн байгаа шүү. За тэгээ wave 2 дотроо одоо те 1 2 3 4 байна. За би энд одоо яагаад шот болсон байна гэхээр одоо юу гэдэг те энэ Elliott wave-ийн энэ жижиг wave-ийн 4 correction wave бол ирсэн болов уу гэж одоо үзээд орсон боловч буруутсан. Би бол яг одоогийн байдлаар бас алдагдaltaй болчихлоо. 5 дахь өдөр ууг нь ашигтай явж ирсэн. Тэгээд арилж байгаа хаагаагүй алдагдaltaй явж байна. Гэтэ одоо яг хөө байнга мөнгөний мэдлэхгүй байна гэж байхгүй учраас тийм. За Elliott wave гэж юм байдаг байх нэ залуусаа. За бүгдээрээ завсарлага авахаас өмнө шүү дээ. Elliott wave-ийн 3 алтан дүрмийн талаар бүгдээрээ танилцчаа тэгээд завсарлага авъя. За Elliott wave-ийн одоо 3 алтан дүрм байдаг. Энийг зөрчиж болохгүй. Энийг зөрчих юм болвол энэ бол Elliott wave бол биш. Elliott wave биш те. Тэгэхээр энийг бол зөрчиж болохгүй байх нэ. За хамгийн одоо нэгдүгээр дүрм Elliott wave-ийн 3 дугаар wave нь хамгийн богино impulse wave байж болохгүй. Хамгийн богино гэхээр wave 1 болоод wave 5-аас хоёулангаас нь богинохон байж болохгүй гэсэн. Түүнээс яг wave 3 нь wave 1-ээс богинохон байж болно. Хэрвээ одоо wave 5 нь хамгийн богино бол байж болно те. Эсвэл одоо wave 1 нь хамгийн богино байж болно. Wave 3 хамгийн богино байж болохгүй гэсэн. За бүгдээрээ яг одоо энэ Elliott wave-үүд дээр ингээд харах юм бол те.
За одоо энэ Elliott wave болвол wave 3 болвол одоо хамгийн богино болчихж байгаа биз. Тэгэхээр энэ бол энэ жижиг бол Elliott wave-ээр явагдаагүй байх нэ гэж бид нар бодож болох те. За энэ одоо энэ том зургаараа харахад бол те Elliott 3 бол хамгийн урт wave нь байна. Тийм учраас заавал хамгийн урт wave нь байх албагүй шүү. Зүгээр хамгийн богинох нь байж болохгүй гэж. За хоёрдугаар дүрэн бол энэ бас их чухал дүрэн. Энэ бас их чухал дүрэн. Wave 2 wave 1-ийн засвар хөдөлгөөнийг хийхдээ хизээч wave 1-ээс доош орж болохгүй те. Wave 2 бол хизээч wave 1-ийн эхэлсэн цэгээс доош орж болохгүй. За wave 2 бол энэ хүртэл явж болно те. Wave 1-ийн доошоо л орохгүй бол энэ хүртэлж явал явж болно. Хамгийн гол дүрм нь wave 2 wave 1-ээс доош орж болохгүй байх нэ. За тэгээ 3 дахь дүрм юу юм бэ гэхээр wave 4 wave 1-ийн талбар руу орж болохгүй. Одоо энэ wave 4 биш үү те? Энэ wave 4 үүр доошоо ингэж унж ирээд энэ wave 1-ийн талбар руу бол орж болохгүй байх нэ. Одоо wave 1-ийн талбар бол энд байна те. Wave 1-ийн талбар бол энд одоо хязгаарлагдаж шít. Тэгэхээр wave 4 одоо унахдаа бүр ингэж айхтар унаж болно. Гэхдээ wave одоо 1-ийн талбар руу бол орж иж болохгүй. За ерөөсөө ийм 3 алтан дүрмтэй. Тэгээ энэ 3 дүрм бол номон дээр бол сайхан бичигдсэн байгаа. Та нар энэ 3 дүрмийг бол цээжлэх хэрэгтэй байна. За тэгээ Elliott wave-ийн маш их одоо сонирхолтой зүйл нь яадаг вэ гэхээр Elliott wave одоо 2 4 чинь одоо засварын wave шүү дээ. Засварын давалгаатай. За энэ Elliott wave энэ засварын давалгаанууд нь Fibonacci дээр тогтоод Fibonacci retracement level дээр тогтоод цаашаа одоо явдаг. Wave 3 эхэлдэг гэсэн. За юу яриад байна вэ гэхээр биш үү те. Бид нар одоо энэ wave 2 хизээ дуусах нь вэ гэдээ одоо Fibonacci зураад үзэх юм бол энэ нь бол яг Fibonacci-гаас тогтоод явдаг гэсэн. За одоо бүгдээрээ одоо энийг харах юм бол те энэ wave 2 бол Fibonacci 38-2-оос bounce хийгээд явчихсан байна. Хараа. Wave 1 явагдаад, wave 2 унаад, wave 2 дуусахдаа Fibonacci 38-2-оос цаашаа яваад өгч гэсэн байна, тийм. Тэгэхээр wave 2 болон 4 нь Fibonacci дээрээс тогтоод дараагийн wave-ийг үргэлжлүүлж болдог байх нэ, залуусаа. За давгүй юу? Яаж ин? Nice үү те? Энэ айгу гоё онол байгаа үстэй. Та нар яг энийг одоо ашиглаж яг хэрэгжүүлж чадах юм бол энэ бол өстой амар лаг entry орно. Сигнал мигналын талаар би ерөөсөө юу ч боддоггүй шүү дээ. Сигнал гэдэг бол нэгсэндээ бол муухагаар хэлэхэд scam. Миний хувьд бол scam. Сигналаас илүү надад юу таалагддаг вэ гэхээр чат өрөө. Яг чат өрөөнд арилжаач хүн өөрөө суугаад тэгээ одоо өөрийнхөө одоо дагагч нартай те хамтран одоо анализ хийгээд за би энэ арилжаа руу ийм шалтгаанаас болоод орлоо шүү гэдэг тийм чат өрөө бол надад таалагддаг. Тийм ч учраас би бол чат өрөө ажилуулна гэж боддог. Би харин хизээч бол сигнал бол хизээч өгөхгүй. Сигналыг бол би хизээч өгөхгүй. Би хувьдаа бол Elliott wave-ийг бол байнга ашиглаад байдаггүй. Би Elliott wave-ийг зөвхөн одоо юм урт хугацааны одоо энэ юг харахад бол ашигладаг. Гэхдээ би бас өөрөө би Elliott wave-ийг яг 100% төгс одоо судалж одоо сураагүй байгаа л да. Яг үнэнгээ хэлэхэд Elliott wave-ийг би бол 100% төгс сураагүй судлаагүй. Тийм учраас одоохонд ашиглахгүй. Гэхдээ миний нэг зорилго бол Elliott wave-ийн мастер болох. Одоо үнэхээр энэ Elliott wave-ийн мастер болсон хүмүүс байдаг шүү дээ. Тэд нар бол өстой ингээл тоолоо суучдаг ерөөсөө. Ямар нэгэн гурвалжин үүслээ одоо ингээл одоо жишээ нь юу гэдэг юм бэ? Одоо тэд нар одоо яадгүй гэхээр те ингээл ийм одоо correction үүсгэд л тэд нар ерөөсөө тоолцсон суучдаг. Би бол одоо тэгэж бас тоолж сурмаар л байна. Тэр бол бас миний нэг зорилго. Одоо жишээ нь ингээл нэг ийм correction үүслээ гэхэд нөгөөдөл чи ингээд тоолоо суугаад байгаа. За A B C. За эндээс үсэх юм байна даа гэж эндээс long ордог ч юм уу те. Тэдний бол нөгөө
юу бол амар оновч бол өстой амар байдаг. Тэгэхээр та нар бас Elliott Wave-ийг цаашаа судлаад өөр одоо Elliott Wave-ийн талаар ном уншаад те хэрвээ Монгол дээр орчуулагдсан байдаг бол хэрвээ Монгол дээр ном орчуулагдаагүй байх юм бол би одоо нэр үнэхээр Elliott Wave-ийн номыг бол өөрөө орчуулж гаргамаар санагдаад байдаг. Тэгээ зав зайд болох нь те. Тэгээ одоо эндээс одоо long ороод ингээд гэдэг Elliott Wave-ийг яг мэрэгчсэн хүмүүс амар. Зя залуусаа бүгдээрээ break авъя. Миний кофений цаг боллоо. Тэгээд break аваад 10 минут завсарлаад буцаж ирсний дараа бүгдээрээ Elliott Wave-ийг хэрхэн яаж арилжаанд ашиглаж болох уу гэдэг жишээтэй танилцах болно. 10 минут.